Өглөөний мэнд, өдрийн мэнд, оройн мэнд. За, одоохондоо өдөр болж байна. Өдрийн байж байгаарай. Өдрийн одоо хэдэн цаг болж байгаа юм бэ? Өдрийн бараг 14 чинь бараг 2 цаг болж байна. 2 цаг болж байна. За юу. Тэгээ хоёрдоо болохоор би ийм нэг жуус уугаад байж байна. Ийм алимных юм мэдэхгүй, ямар ч гэсэн нэг иймэрхүү жуус уугаад байж байна. Ундаа уугаад байж байна. Тэгээ нэг ингээд нэг юм мэдээ байж байна даа. За, тэгээд бас шалгалтандаа бэлдэнэ. Энэ гэхдээ миний өрөө биш л дээ. Би гадаа бэлдэх дуртай. болохоор би чинь одоо <coughs> жаа ханиадтай ойлгоорой тийм. What? За, миний өдрийн хоол нэг иймэрхүү байна. Одоо би өдрийн хоолоо идэх гэж байгаа. Өдрийн хоол бууз. Буузаа идчихэд байх болно. Энд тавьчихъя. Өө жаа. Бичлэг хийж. Ийм жуус аваарай за юу. За. Яасан? Юу юм? Маса юм уу? Танд бэлэг өгье. Баярлалаа. Энэ ийм бэлэглээ яваад идэг. Ийм хүн. Ээж зөвшөөрсөн юм уу? Тий. Маск шүү. Жирийн талаа маск юм байна л даа. Тэгэхээр нүүрээ арчилдаг юм шиг байна уу? Угаасаа л ингээл арчлаал тавьдаг л. Энэ ямар л. За, тэгээд нээрээ манайхаан намайг хэддүгээр гэж бодож байна? Хэддүгээр вэ? Комментэнд бичээрэй за юу. Би ч одоо 10 настай шүү дээ. 10 настай гэхээр хэд ах вэ? Аа. Олон ярьсан шүү, би 11-т. 11-т шүү дээ. Тав дугаар анги гэсэн үг. Даанч би яатсан л та, улирчихсан л та. Гэхдээ би айлд одоо айлд хийсэн бол ингээд Тонгос. Тонгосоо дээ. Манай төд юм юм хэлээд л явдаг. Би яг өдрийн хоол ус бууз идэх гэж байна. Тэгээ нэг юм шалгалттай манай багш ирсэн байгаа. Заримуд нь аймар тий багштайгаа аймар хадам биш ээ. Үлээ. Тэгээ тиймэрхүү юмнууд байдаг шүү дээ. Багш нь ээж нь ч юм уу тий тиймэрхүү юм хүмүүс байдаг. Яасан? Хүснэ арав. Би галд бүлээгээ. Хаана зүгт байгаа? Яг доор зүтгэлж байгаа сте.. Бууз болж гин үү? Бууз болж гин үү? Үгүй. Арай их болж байгаа гэсэн. Арай ч болоогүй. Зүгээр болоогүй л гэж хэлж штий. Болоогүй. За. Болчихлоо. Аа. Гэхдээ Би гараагүй. Би энэ гараараа л ингээд юм орлоод яваад байдаг. Миний гар минь заяа байхгүй гэд боддоо. Харж байгаа. Харж байгаа энэ шиг гараа орлох гэсэн чи болдоггүй. Нарж юм. Миний гар байхгүй. Тэгээд сууж ингээд боддоо. Яа, заримдаа би ингэх дуртай. Жижигхэн гартай үстэй. Аймар тийм хүмүүс ингэж хооллох бас оюутай. 4 сарын 1 өнгөрцөн. Би юу ч мэдээгүй байсан заа юу. Яа. Заваарсан би. Гарч багаж. Заваарсан юм чи. Яах гэдэг. Тэрээ би та нарт нэг юм хэлэх үү? Ундрал тэр болд ах хоёр яг юугаар уулздаг гэж яг зөв харилцаагаар л уулздаг. Өөр юмараа уулздаггүй. Яагаад? Өөртөө би чамд хайртай үерх үү гэж асууж болж шít. Найзуудаасаа ичээд байдаг юм уу? Хайш. Найзууд чи одоо бүгдийг мэдчихлээ шít. Ганц тэр одоогийн талаар тийм ярьчих юм а тий. Гэхдээ одоо ах тийм аймар царайлаг гэж юу? Далай ах царайлаг царайлаг л та. Гэхдээ далай ах надад сонирхол байхгүй. Бахал болохоор аймар тэнэг байт юм аа. Аймар мэдрэл дээрээс нь юу гэж юм бэ? Энийг.